Сайн байцгаана уу хүүхдүүд ээ. За, манай өнөөдрийн шидэт харандаа булан эхлэхэд бэлэн болж байна. Ингээд оролцож байгаа хүүхдүүдтэй танилцуулъя. Манай хичээлд Тэгш ухаан сургуулийн авьяаслаг хүүхдүүд оролцож байгаа. 4 5 дугаар ангийнхан, тийм ээ. Эхний хүүхэд нэр хэн билээ? Тэгш ухаан сургуулийн 4 ангийн Төгөлдөр. Төгөлдөр ороод ирсэн байна. Дараагийн хүүхэд. Тэгш ухаан сургуулийн 4 ангийн Есү. Есү ороод ирж байна. Дараагийн хүүхэд. Тэгш ухаан сургуулийн 4 агийн Сондор. Нэр нь хэн билээ? Сондор. Сондор орж иржээ. Дараагийн хүүхэд. Тэгш ухаан сургуулийн 4 ангийн сурагч Есүг. Өө, 4 А-гийнх орсон биш. Тэгш ухаан сургуулийн 5 А Бат. Бат. Дараагийн Тэгш ухаан сургуулийн 4 А Эрдэммаа. Нэр нь хэн билээ? Эрдэммаа. Эрдэммаа. Багшийн чинь нэрийг хэн гэдгийг 4 А-гийн? Сэлэнг. Сэлэнгэ багштай. А Батын багш нь хэн бэ? Наран Туяа. Наран Туяа багштай. Ийм авьяаслаг хүүхдүүд орж ирсэн байна. За, өнөөдөр урд талын хичээл дээр бид нар энэ үсгээр дүрсээр зураг зурж байсан. Одоо хэдүүлээ шүү дээ. Хэлбэрээр нь хараад зураг зурна заа юу. За, багшийнхаа анхааралтай хараад багш нь та нартай ижил хэмжээний ийм цаас авчихсан. Тэгээ яг багшийнхаа хэмжээний харьцаа, зургийн чинь харьцаа багштайгаа адилхан байвал ингээ болж байгаа. За, бэлдсэн үү? Бүгдээрээ үзгээ сугалаад одоо энэ дээрээ сайн анхаарч. За. Ийм нэг 100 дүрсийг авч байгаа. Одоо бид нар хэлбэрээр зураг гаргана гэсэн шүү дээ. Оо, доошоогоо яваад одоо нэг ийм мөөг хэлбэртэй болоод ирж байна. Ганцхан зүйл татаал энэ амьтны чинь яг төрх нь гараад яг энэ хэлбэр биш үү? Маш олон амьтад зурж болдгийг шүү. Өө, өчүүхэн хорхойноос эхлээд л том амьтад ерөөсө бүгдийг энэ зураасаар зурж болдог. Зөө. Яг 100 дугуй дүрсээ голлуулаад бас нэг жижигхэн 100 дугуй хамар нь байж явах нь биш үү, тийм ээ. Одоо ингээд зураг зурсан зураг улам хэлбэршээд яваад байна. Та нар сайхан багшийнхаа адил хэмжээтэй том авч чадсан уу? Тэгээ будахад амар гээд багш нь цаасыг жаахан жижигрүүлээд ингээ гараад ирж байна. Энд нэг ийм зуун дугуй дүрс нуман зураас. Урд талын хөл дээрээ яг уу суучихсан. Нөө дөрвөн хөл нь гараад ирж шít. Тэгээ муур чинь өөрөө энд өөр ийм сарвуу маяг юм хийгээд энүүхэн энд нь хойд хөлнийх нь суучихсан хэлбэрийг ингээ гараад ирж байгаа. За, нөгөө амьтныхаа нөгөө хэлбэр дүрсээр баавгай бол өөр, тийм ээ. А янзаг, буга гэл бүх шувуу ч гэдэг юм уу. Энэ бүгдийнхээ хэлбэр дүрсээр нь харж ингэж зурж байгаарай гэсэн ийм ажлыг та нарт өгч байна. За, муур чинь юм урт сүүлтэй. Жартгар дуу ийм нүдтэй. Зурвал их хөөрхөн болж харагдах нь биш. Оо, тэгэд энэ дээр нэг ийм хөмсгийг хийгээд өгнө, тийм ээ. За, нүдийг нь наашаа тод өнгөөр гаргаад ирвэл муур маань сайхан болно. Эндээс нь аваад ингэж хошууг нь хийж өгвөл их гоё болно шүү. Тэгээд яг ам нь хоёр саяа сугуулгачихад хөөрхөн болно шүү дээ. Энэ дээр нэг цэг. Муурыг ганц чимдэг юм чинь сахал шүү дээ. Оо. Ингээд яг уу. Нөгөө муурын маань яг уу төрх нь гараад ирж шít. Цээжин цагаан байлгахын тулд, өнгийг ялгахын тулд багш нь яг энэ номон зураасыг ингээд зурчиж байна. За, ингээд болоо. Муур гэдэг. Тэгэхдээ та нар аль болохоор уран гоё хөгжилтэй дүрслэхийг бодоорой. Манай 4 5 дугаар ангийнхан бол Мастер зураачд байдгийн шүү. Сайхан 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 юм. Мундаг муурнууд одоо өнгөө сайхан тавьчих юм бол сайхан муурнууд гарч ирлээ шүү. Харьцаа их чухал байдгийн. Тийм учраас багш нь цаасыг багасгаж байгаа та нарт зурж үзүүлж байна. Нөгөө энэ дээр нэг туслах дүр. Дисней нэг кино байдгийн та, Микки Маус гэдэг алдартай. Тэрний нөгөө хулгана гуайгүй яг уу. Яг муур шиг гарч ирж байна шүү дээ. Багш нь их олон дүрс энэ дүрсэнд гарч ирдгийг шүү гэж хэлсэн, тийм ээ. За, энэ хоёр эхлээд ийм сайхан найз байж байгаад тэгээд цаашаа адал явдал эхэлнэ дээ. Муудалцсан та, тийм ээ. Хоорондоо тохирдоггүй амьтад шүү дээ. За, энийг их маш тийм нарийн хөөрхөн зурахыг бодоорой. Урттай гэсэн үг, тийм ээ. Сүүл нь гараад ирлээ. Ингээд нөгөө муурын чинь төрх гарч ирж байгаа биз. Хэлбэрээр зургийг ойлгож зурна гэдэг чинь одоо энэ шүү дээ. За, энэ гар. Жижиг амьтан учраас яг уу ингэж хэлбэр дүрс нь гарч ирж байна шүү дээ. За, нүд бүлтгэр хийвэл их хөөрхөн болно. 200 дугуй хийгээд голд нь цэг хатгаад өнгө тавьчихна. За, ийм нарийн юм дээр яг та нар нарийн хөнгөн дараад ингэ ажиллаж. За, ингээд муур хулгана хоёрын адал явдал одоо эхэллээ дээ. За, муур эрээн байдаг, тийм ээ. Тэр эрээнийг хараар ингээд толбо хийгээд зарим газар нь ингээд явчих нэрээс. Нүд их чухал. Нүдийг одоо ингээд сайхан тодруулаад өөр юм нүд нь гялалцсан л тийм ийм л юм байт юм биш. Муурын нүд ингэж хийж игэл нүд наашаа тодорч байгаа юм. За, ам хэсэгт нь одоо яг улаан хийгээд өгч, тийм ээ. Хамрыг нэлээн тодоор хийч. Оо. Одоо өнгөө бол та нар чөлөөтэй сонгож болно. Багш нь бол яг ийм өнгө авч. А бийрэн фломастер чинь биш үү? Будахад их амархан. Нүдийг нь тойруулаад нэг жаахан цагаан үлдээчих. Их гоё тодорч ингэж харагдана. Цээжийн цагаанаар үлдээчих. Хөлийнх нь сарвууг бас цагаан үлдээе. Багш нь их хөнгөн дарж байгаа шүү дээ энэ биерээ. Бараг энэ зүгээр ингээд илгэтэл ингээд тодорч. За, энэтэй уулзаад энэ суур өнгийг сайхан ингээд тавьчихвал ингээд ногоон дотроос ингээд тодроод ингээд гараад ирж байгаа шүү дээ. За, хулганаа ямар ч өнгөөр хийж болно. Багш нь бол нэг саарл өнгийг сонгож чи гэж бодож байна. Та нар шар ч байж болно. Цагаан цэнхэр одоо ямар өнгө байдیں те. Ийм өнгөтөр. Өө ингэхлээр гараад ирж байгаа. Тэгээ нөгөө хамрыг бас тодоор хийчихнэ. Амыг нь хийчихнэ. Нааш гэлээ гараад ирж байгаа. Чихний дотор талын хэсгийг. Ингэчихлээр чи яг уу. Нөгөө хулгана чинь зүгээр ингээд тодроод наашаа гараад ирнэ. За, энэ хоёр дүрээ наашаа тодруулахын тулд яг уу. Давхар бас ийм өнгө өгчөж болно. Тэгэхээр энэ муур хулгана хоёр чинь өөрөө нь яг уу. Нааш ингээд тодроод ингээ гараад ирчих шүү дээ. За, ингээд энэ хоёрынхоо үйл явдалтай одоо сайхан үлгэрийг энэ зургаа харж байгаад зохиогоорой за юу. Муур хулгана хоёр эртээ урдын цагт муур хулгана хоёр амьдарч байжээ. Тэгээ муур хэлж гин. Хоёулаа сайхан нөхөрлөе, үерхье гэжээ. Тэгээ нээрээ тэгэх юм болов гэж бодоод хоёулаа найзлаа явж байсан чинь нэг өдөр харин мууранд нэг санаа төржээ. Үгүй энийг хөөе гэд ингээ цаашаа үлгэрээ адал явдалтай болгоо зохиогоорой за юу. За, ингээ авьяас үзүүлнэ. Тэгш ухаан сургуулийн авьяаслаг сурагч төгөлдрөөс дуутай ирсэн үү, шүлэгтэй ирсэн. Аа, Оньсогтой. Оньсогоо талгаж байгаа. Ганц хөлтэй тахиа газны хөлснөөс уяатай тэр юу вэ? Ганц хөлтэй тахиа газны хөлснөөс уяатай тэр юу вэ? Газны юунасаа? Хөлснөөс. Хөлснөөс ганц хөлтэй тахиа. За, ганц хөлтэй тахиа. Газны хөлнөөс уяатай. Ганц хөлтэй гэхлээр чи одоо ганц хөлтэй амьтан чи ямар амьтан бэ? Ингээ бодитоор сэтгээд идэм юм аа хөшин одоо. За, бодон бодол төрөн санан санаа төрнө. За, тогроо. Хөлөө ингэчдэг шин. Биш. За, болохоо байлаа шүү. Үзэг мүзэг юм болов уу? Биш. А? Гарт ингээ барихлаар чи бийр мэр юм болов уу? А? Биш. Биертэй. А? Биш. За, ёстой. Ой, надад туслах хүүхэд байна уу? Бууж өгөх гээд байна. Надад туслах хүүхэд байна уу? Бууж өглөө шүү багш. Дахиад. Бат туслахгүй юу? Биш. За, бууж өгсөн. Мөөг. А? Мөөг. Оо, нөгөө мөөгийн хэлбэрээр зураг зурж ирсэн бол яг биш шүү дээ нээрээ. Газнаас ингээ газар уяатай тийм ээ. Сайхан оньсого байна. Гоё оньсого мэдж авлаа багш нь. Төгөлдөртөө баярлалаа. Багш нь ингээд та нараас сурж идэв шүү дээ. Дуу сурна, шүлэг сурна, оньсого сурна. Есү. Дуутай ирсэн үү, шүлэгтэй ирсэн үү? Дуу. А? Дуу. За, чанга сайхан болж байгаа. Будангаа тэгээд хэдүүлээ. Дуулаад авьяас зүйлээ явчих шин. Kill the throne, I don't know how Оо, зэрэг дуулчихгүй. Мэддэг хүүхдүүд. I was a queen that I meant to be. Only the lies try to play both sides, but I couldn't find my own place. Call the problem child, 'cause I got to one, but now that's how I'm getting paid. Got the Jesus day, I'm done hiding, now I'm shining like I'm born to be. We dreaming how we came so far now. I believe we're going up, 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 the top of mama. You know they're gonna go, gonna be golden. Oh, up, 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 with our voices. You won't get so open. Gonna be golden. Oh, I'm done hiding now. I'm shining like I'm born to be. Oh, our time, no fears, no lies. That's who we're born to be. Waited so long to break these walls down, to wake up and feel like me. Put these patterns on the past now and finally live the girl they all see. Тогоо нь уятан доторх нь оюутан. Тэр юу вэ? Оо, оньсого байх нь шүү дээ. Юу гэнэ? Дахиад хэлээ. Тогоо нь уятан доторх нь оюутан. Тогоо нь юу яасаа? Уятан. Уйтан. Доторх нь Доторх нь оюутан. Нойтон. Оюутан. Йоотон. Хөөе, йоотон гэхлээр чихэрлэг зүйл байх нь үе. Дөрвөлжин байх нь. Тогоо нь уйтан. Өндөг юм уу? Үгүй. Өндөг биш ээ. Чихэрлэг байх гэдэг юм тийм ээ? Бурам. Үгүй. За, энийг ёстой сонсоогүй юм байна уу? Бас туслах хүүхэд байна уу? Чи одоо мэдэхгүй оньсогууд их гарч ирлээ шүү. Төгөлдрөө туслаарай. Багш нь бууж өгөх гээд байна. А? Тогоо нь уйтан, доторх нь йоотон гэж байгаа байхгүй юу? Үгүй та харахгүй юм биш үү? А? Одоо өөр юм мэдэхлээр өөр хувилбар байдгүй. За, бууж өгье. Сандраа. Чөмөг. Өөх. Чөмөг чинь тоос гэсэн үг. Их гоё юм. За, баярлалаа Сондортой. Есүг. Шүлэгтэй ярьсан. За, шилгээ сайхан өндөр дуугаар дуулж. Миний хэнц хурга магнай алдан зурвастай мянган хоньны дундаас би хармагс таньдаг. Мярс мярс майлж намайг чиглэсээр ирдэг дунд цагаан үстэй дуран хар нүдтэй түмэн хоньны дундаас түүнээс хөөрхөн амьтан үгүй. Төрсөн хотон дотоо тэр бид хоёр тоглодог. Өвдөг юугаа сөгдөөд өөрийнхөө ээжийг хөөхдөг өвөр дээр минь гараад өхөөрдмөр эрхэлдэг. Нааш цааш дэгдэн малчин хүнийг баясгадаг. Их зохиолч Насаг Доржийн миний хэнц зураг гэж шүлэг би багадаа бас ээлж ирсэн. Юм цаг үе гэднээр ийм сайхан зохиолч мөнх байдаг юм биш үү? Ойлгох юм уу шүлэг? Ясан ясан дотор мөнгө, мөнгөн дотор алт. Тэр юу вэ? Өндөг. Мөн байна. Мөн үү? Аа. За баярлалаа. За. За энийг нэг амжуулж таалаа. Эрдэммаа. Гэзэг нь ногоон, гэдэс нь цагаан. Тэр юу вэ? Гэзэг нь ногоон. Гэзэг нь ногоон, гэдэс нь цагаан. Тэр юу вэ? Байцаа. Биш. Сонгино. Биш ээ. Бол ойртож байна. Ер нь ойртож байна уу? Сонгино. Саримс гэхлээр чинь бас баяж болно. Үгүй биш ээ. Лууван гэхлээр чинь улбар шар болж байна. Тийм ээ? За бас л буугаад өгчлээ. Ногоон сонгино. Оо сонгино гэсэн шүү дээ би. Чи ногооны нэмчлээ. Би энийг таасан тооцсон шүү Заяа Бата. За. Баярлалаа. За. За Эрдэм ба. Онцгон дуутай. А? Онцгон дуу. Аа за. Хоёр нүдийг чилээд байдаг, хонхон дуугаар сэрээж байдаг, холын хоёрыг уулзуулж байдаг ховын хайрцаг гэдэг нэртэй энэ юу вэ? Тэр юу вэ? Таагаарай. Тахиа байна. Биш үү? Нохой байна. Оо хонхон дуугаар сэрээдэг гэсэн үү? Хонхон дуугаар сэрээдэг. Дон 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 дон. Юу байх вэ? Хонхон дуугаар сэрээдэг. За сургуулийн хүүхдүүд завсарлаж байна. Сургуулийн хүүхдүүд завсарлаад хонх дуугарч байна. Биш үү? За. Дахиад нэг хэлдэ. Хоёр нүдийг чилээж байдаг, хонхон дуугаар сэрээж байдаг, холын Аа биш. Хоёр нүдийг бас яаж чилээж байдаг тийм ээ. За одоо нүдний шилтгэлтэй биш. <laughs> Бууж өглөө. Хэлж үү? Хэлж. Утас. А? Утас. Гар утас уу? Оо, энэ чи шинэ оног оногоо гинэ оньсого гарсан биш. За Эрдэмэд баярлалаа. Тэгш ухаан сургуулийн авьяаслаг сурагч төгөлдрийнхөө зургаас эхэлье. За бүтээл төрөх агшин гэж ийм сайхан агшин байдаг. Манай хүүхдүүдийн тэр уран сайхан зурсан тэр хулган тэр үзүүр дээр нь сүүлнийх нь үзүүр дээр. Одоо энэ хоёр муудалцсан яана. <laughs> Хоорондоо тохирохгүй. Таарахгүй хүүхдүүд. Хүүхдүүд ч хоорондоо таарад байдаг юм. Энэ амьтнууд ерөөсөө таарч өгөхгүй байгаа. Одоо тэр үнэг хэрээ хоёрын үлгэр байна тийм ээ. За ингээ сайхан монгол хэлний хичээл дээр үйл явдалтай тийм ээ хажуу талд нь шүлэг оньсогыг бичээд ингэж сайхан бүтээл гаргаж байгаарай. Сайхан зураг зурсан төгөлдөртөө баярлалаа. Амжилт хүсье. Дараагийн авьяаслаг зураач Тэгш ухаан сургуулийн авьяаслаг зурагч Есүгийнхээ бүтээлийг үзнэ. За манай 4 5 дугаар ангийнхан 4 4 А-гийнхан бол одоо ерөөс маш сайхан зурж байгаа тий. Өө наашаа хараад ингээ сууцсан. Тэгээ одоо яг муудалцах гаал байна. Тэр муурынхан төрөх жаахан ууртай болоод эхэллээ шүү. <laughs> Тэгэл ганц өвлөө шовхорчих үед нөгөө үсрээл явчихна та. За ийм сайхан зураг зурсан Есүүдээ үйл явдал нь ерөөсөө сая яг багш нь ингээл хараал уншиж явахад хүн бүрхэн ойлгоно. Сайхан зураг зурсан Есүүдээ амжилт хүсье. Дараагийн авьяаслаг зураач жигдхэн шүү дээ. Авьяаслаг зураач сондрынхон бүтээлийг үзнэ. Багш нь ерөөсөө энэний чинь тойрч ингэж эргэж хараагүй шүү дээ. Шууд тэр характер тэр хүн муурын тэр огцом тэр ууртай байдал тийм ер нь ийм өрхүү характертай шүү ер нь. Маш гоё нүдээр нь их гоё онцлог гаргасан. Жижигхэн хөөрхөн хулганы хэлбэр дүрсийг их хөөрхөн гаргачихсан. Сүүл нь сагсайгаад тэр урт сүүлэн дээр суучихсан байж байна. За ингээд сайхан бүтээл хийсэн Сондортоо улам их амжилт хүсье. Дараагийн авьяаслаг зураач Есүгэн. Есүгэн бол одоо ийм чам бай. Гүйцэтгэх сайтай зурдаг. Бороо орчихсон нөгөө хоёр чинь наанаа суучихсан. Үйл явдлыг ингээд сайхан өрнүүлж ингэж сайхан гүйцэтгэлтэй сайхан зурдаг ийм хүүхэд байна. Есүдээ улам их амжилт хүсье. Чи эгцэг нэг харуул даа тэр камер руу. Зурсан хүүхэд нь тэр байна. Сайхан бүтээл туурвиж. Та нар бол одоо мундаг авьяаслаг хүүхдүүд биш шүү. Сайхан зураг зурсан. Мөн зургийн багш Энхбаярт нь баярлалаа. Ийм сайхан хүүхдүүд дугуйланд нь сайн яваад уран бүтээл сайхан хүүхдүүд болоорой за юу. Тэгш ухаан сургуулийнхандаа баярлалаа. За амжилт хүсье. Есүгэ. Дараагийн авьяаслаг зураач Бата. За багшийнхаа нэрний эхний үсгийг авсан Батхүүгийн Чамбай сайхан тэр өнгийг үл ёсон маш гоё дагнаастай ингэж сайхан гаргасан. Гүйцэтгэл маш гоё. Тийм ээ? Яг ингэж гүйцэтгэлтэй сайхан зурж байгаарай за юу. Сайхан зураг зурсан Баттаан биш үү? Улам их амжилт төрье. Чамд маш их том зургийн авьяас ирээдүй байна. Баярлалаа. Дараагийн авьяаслаг зураач Эрдэммаа. Эрдэммаагийнх бас их гоё уран мастер ажиллагаатай. Жаахан дээш өргөдөө. Тэр. Одоо ингээ гүйцээд ирэхлээр маш гоё зураг болно. Муурынхаа төрхийг бол маш гоё гаргаж ирж шít. Ийм сайхан зураг зурсан хүүхдүүдэд багш нь бэлгээ гардуулахаас өөр арга байхгүй. За баярлалаа Эрдэммаа. За ингээд Тэгш ухаан сургуулийн авьяаслаг хүүхдүүдтэй мянган ширхэгтэй энэ Дисней үлгэрийн баатруудтай ийм пазл тоглоомыг Солонго гэж өчигдөрхөн үйлдвэрээс гарсан сүүжимстэй цэлцэгнүүр чихрийн хамт бэлэглэж байна. За энэ том юм чинь авч явах гэж нэлээ юм болно. Улам их амжилт хүсье. Эхлээд юугаа гардуулах вэ? За. Энэ гоё үлгэр байдаг тий. Энэ бас их гоё. Нөгөө цэлцэгнүүр чихрийн бэлэглэж чи. Энийг амтрах амтлаарай. Баярлалаа. За дараагийнх нэг мөр явчихна. За. Сондортой амжилт хүсье. Есүгэндээ амжилт хүсье. Төгөлдөртөө амжилт хүсье. За энэ гэр бүлээрээ сайхан энэ тоглоомыг энэ гүнжтийг энэхгүй болохгүй. Энэ нохойтой чам тарнаа. За ингээд өнөөдрийн хичээл үүгээр дуусч байна. Дараа дахин уулзтлаа. Баяртай. Баяртай.